Vater ist die schon lange dabei? Er mit. Hm? Er mit. Er mit, ne? Vater geht nicht dabei? Gut nicht dabei. Vater, nicht darüber nicht dabei. Amere, was ist das gut? Tüffelig. Vater, willst du auch atalt das? Aha. Mama, ich bin nicht. Ich bin nicht klar. Ich bin doch so ein bisschen vom Bauerhütten und sind da nach der Uhr hochgelegt und holen doch so ein bisschen hier. Ja, mein Urgi! Ja, mein Urgi! Aber ich bin da nicht hier. Ich bin da nicht mehr geholfen, da holen wir uns halt da, da sind da auch schon da, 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 Okay, nun schreit er dir. Zahat, du bist Koron, jetzt der Gerbuschig nicht getan, so sagt. Ha, wie ist denn hier getan? Tambay. Wie ist denn hier getan? Ott. Mhm. Zahat, du bist da halt, aber ich wollte mich nicht so schuld. Aber ich bin halt so. Mhm. Da. Аваа чинь нэг чиг нэг хөлөө авсан баха гэж бодож байна. Хадаар намайг гурд болохоор мэдээ нэрэ заяа. Нэг хоёр гурав. Манай нэг зур бид гад жир аа би да би дөөг фо. Заагт манай нэвтрүүлэг дарсан барилаа нэ за баяр та. Баяр та. Тамаа нуу нэ за. Сайн. Аа танилцгий чамайг ин гэдэг вэ? Гомард. Хит настай. Тав. Өнөөдөр ямар авис зүйл байна за? Дуу шүрэг онсог. Хадгуул их лээ дуугаа дуудаарай. Таун тэрийн хүүхдүүд зургийн гичээр хийж байна. Зургаа настай хүүхдүүдийн зургаа хийсэн дуу байна. Зевсэг зүсэн ангцуудыг Тинкер жах дар дарсан байна. Цэцэг тээсэн хөргүүдийг цэвэр нэндэн зурсан байна. Гүсийн цинкер тэнгэртэй хүний дэрхийн нээж байна. Хүүхэд бүрийн ширээн дээр зураг бүхэн нартай байна. Цэрэг байсан аавыгаа тарахтарт байруур зурсан байна. Цэцэн бүрийн овоон дээр дахтаа сургаж зурсан байна. Гүсийн цинкер тэнгэртэй хүний дэрхийн нээж байна. Хүүхэд бүрийн ширээн дээр зураага бүхэн нартай байна. Баяр үргэ. Заа даарын дүгээр хүлгээ авшаарай. Яхаа дүү байгаа шүү дээ. Оо тийм үү. Заа дүгээр дуудаарай. Артан авч сэсэдэ айны шувуу буцаада юусын сарын нэгэн бороод юрсоо бидний баярда намхан дэдэ үрдаада номтой цүнхэ үрдэдэ ээжтэ үнсрээд авгандаагад эрдэм сурхаар явраада гойхон цагаан байшинтай гайхан морон хүүхдэдтэй сургуурд очоод байх шаарух дурд сурахч барах сайханда. Давай, Дурги! Давай, Дурги! Тэгэн. Ага. Торго дээрээ хоёр санжаатай тоодон дээртээ эдэн гутартай шир бүрэн мартай бурхсан дашуртай марчин удмийн хурахчин хүби Иргэн тайран үрзихэдээ Ээжийн ойсон дээрээ өмсөөд Сахийн хорган нэрүүдэг Сахардийн айрда очроо Айрийн эмээ өмсээд Авгаа дээрээ мэн мэраараа Сабайр үргэй! За, хотай нөлсгой талгаарай! За, нүдгүй мүртроо үрдэг хүргүй мүртроо явдаг дэрэвээ Үүл! Зүү! Үүр айсаг байгаа юу? Байгаа. Хадгараа? Дарвчхүй мүртроо нэстэг хүргүй мүртроо явдаг тэр юу ээ? Зада бууж үглөө? Сарих. Аа, сарих юм байж тээ? Үүр айсаг байгаа юу? Байгаа. Хадгараа? Бүрд
бүр гүдэртэй буц торгон дээртэй тэр юу вэ? Болгон биш ээ. Хараг биш ээ. Зором терем биш. Ялга биш. Тоос биш. Сапогт өглөө тэгэл. Нэр. Оо. За, үнээр гойгоо янзах таалагсанд маш их баярлалаа. Аха. Одоо хүрэн нэг гэр бүлийнх нэгэ танилцуулаарай. Манай ээжийг Бурмаа ингэдэг, манай аавыг Гант Урга ингэдэг, манай эмээг Дүг Жүгдэр ингэдэг, манай өвөөг Бирасүрэн ингэдэг. Тэгээд манай айнаг Баярмаа ингэдэг, манай айнаа жоохон арай жоохон айнаа Марл ингэдэг, харин ахыг маань Жагаа ингэдэг. За тэгвэл гэр бүлийг энэ мэдлэхэд хэлээрээ. Аав ээжтэй хайртай шүү, эмээ өвөөтэй хайртай шүү, ах ихтэй хайртай шүү. За гэр бүлийг энэ бүгдээрээ мэдлэхэд хүлээ авсан баха. Тэгвэл яах вэ? Одоо нэг цаг нэг гол толгой нүдэрээ шидэе. За. Нэг, хоёр, гурав. Манай нэг бид галж ир. Апи, дапи, дүүгэ, пап. За ингээд манай хэтрүүлэг дарааллаа. Баярлалаа нэ. За баярлалаа. Баярлалаа. Сайн байна. Сайн байна. Та танилцаа чамаг ин гэдэг вэ? Манай намертэн гэдэг. Хэдэн настай? За, өнөөдөр ямар аяас үзүүлэх вэ? Боошлыг ансаа үзүүлнэ тэ. За, тэгвэл эхлээд нь юугаа үзүүлмээр ээ? Тоо. За, тэгвэл. За эсгүй эхлээд шүлгээ авах юм уу? Зон нагаан өнгөтэй яагаад гэвэл нагаан өнгөтэй намарсаа өнгөтэй яагаад гэвэл мод саарлт өмөлт цагаан өнгөтэй яагаад гэвэл цаас цагаан авар харин амар өнгөтэй хэлж өгөөч надад. За, өнөөдөр үнээр гоё шүлэг уншлаа тий. За, баяр үргээ эхлээд нь. За, баяр үргээ. За, манай нэг хавар ямар өнгөтэй вэ хэлээд өгөөч гэж байна. Ямар өнгөтэй гэж бодож байна та хоёр? Хавар хаврыг болохоор юу? Би бол шар өнгөтэй болоо гэж бодож байна тий. Аа, шара? Тий. За шаран ягаад шарангтай гэж бодож байгаа лээ? Ягаад гэвэл нөр юм болгоо яг ургаж амжаагүй. Ургаж амжаагүй байдаг шүү дээ. Мод зод чинь нөр навчин байдгүй шүү дээ. Аа. За би болохоор хаврыг барангтай гэж бодож байна. А нэрэ тийм болоо. Аха. Ягаад өгөөл нөгөө цас хайлаад дараас нь баран гарч ирдэг тий? Аа тий газрын өнг гарч ирдэг тий? Газрын өнг гарч ирдэг болохоор барангтай байж магадгүй л. А тэгэхээр яг юу яг манай Мишель дүүг юм аа хэлдэг. Үнэ юм шиг байна. Хавар боронгтой байх нь шинэ хаза заяа. Адаарын морин яд та дуугаа тоолж өгөөрэй. За. Аа таа би дуу тоолж өгсөн.
Алдаан би хайртай гэж дуусан. Авэ хайнгарт хүүхэд бүхэн. Ад шаргалцаа байдаг гэж дуусан. Эстэн би дуудулж өгсөн. Эзэ хайнгарт хүүхэд бүхэн. Их шаргалцаа байдаг гэж дуусан. За баяр хүргэе. За баяр хүргэе. За манай нэг дуугаа бүгдийн сайн бүрэн сайн сураарай заяо. За. За одоо 23 найзтай амсгаа даалгаарай. За. Амар дураа алзан хурны арс. Шат. Мөнө. Мөн. Орой сагаагаа юу? Тонтур овгоо томон заттай. Зараа. За, өөрөө сугаагаа юу? За, анцаг таалгасан байлаа. Одоо гурван найзтай гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Тана аав ээж хэн гэдэг вэ? Манай ээж бат чичэг гэдэг. Манай анаг бат цэмэг гэдэг. Манай эмэг бас зүүн гэдэг. Манай овог овгонхуу гэдэг. За тэгэл одоо гэр бүлийнхэндээ хаардаа шүүгээд мэнчилгээ тгшүүлээрэй. Ээд анаадаа хаардаа суу, эмээ овоодаа хаардаа суу. Хаардаа гэр бүлийн инсансаар ястааг байрлж байгаа хэ? Төлмөө яах вэ? Одоо 23-т болохоор нүдээр шүү заяа. За. 1-2-3. Манай нэг зүйл бэлэг гарч ирээ. Апи, тапи, дүүг бол. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлэг тарлцсан гэж амтад мангал шоколад тэмүүгээ бэлгэлж байгаа шүү. Бас дээрэс нэмээд Монгол Эрдэнэ тоглоомын төв нэр цаг өргөө төлөх эрхэм чигээр дагалдуулж байгаа шүү заяа. Баярлалаа. Баяртай. Баяртай. Сэнийн ээ цаа. Сэн. За танилцээ чамайг ин гэдэг вэ? Намайг Армингигээ гэдэг. Хэдэн настай? 4. За өнөөдөр ямар авьяас үзүүлэх вэ? Дуу шүлэг аянсаг. Хадвал ихлээр дуугаа дуулаарай. Миний хөөрхөн кукултээ, чичин кирнүцтээдээ, алтан шаргал үсэндээ, алаг өнгийн туцтаадаа. Миний хөөрхөн кукултээ, би чамдаа хайртаадаа, хоол газар явахдаа, маш ихээр сандагдаа. Миний хөөрхөн кукултээ, жив жичгэн хүлтүүдөө, чамин жичгэн хүлтүүндөө, цагаан носон амьстаадаа. Бэрэгээ! Бутаг орган байдлаа. Заадаа арин шүлээ уншаарай. Балтмар балтмар хөөрхөндөө бав талхан дуртаадаа. Өвөл талхаар даардагдаа. Өвсөн даур шаргадагдаа. Жив жив дурдагдаа. Жичгэн хөөрхөн балтмар таа. За баяр үргэ. За одоо энэ өнсгөө таадгаарай. Газар дээр шар тас тэр юу вэ? Томас? Биш. Таруг? Зүв. Аха, таруг байхгүй юу? За, өөр. Бага. За, талгаарай. Бүсэн дээр мөнгөө аярах тэр юу вэ? Сар. Зүв. За, өөр. Байхгүй. За, анцаг алгасан байлаа. Одоо 3 найзтай гэр бүлийнхнийгээ танилцуулаач. Манай авийг отоо гэдэг, манай ээжийг нансаа гэдэг, манай ахыг гала гэдэг, манай эмийг нураа гэдэг. За тэгвэл гэр бүлийнхэндээ одоо яах вэ? Хайртай шүү, ээжтэй хайртай шүү, агаатай хайртай шүү, эмээтэй хайртай шүү. Хайртай гэр бүлийнхэн сонсоод зүнтэйг байдаг байгаа хаа найзаа заяа. За. Одоо 23-т болохоор ягстай үлээ. Нүтэнэн. Нүтэ чанга нараа за. За. Нэг гэр гэр. Манай найзууд бэлэг гарч ир. Апи, тапи, дүүгээ бо. Авиа гарч ирдэг төрөлд дөрөлтөнд баярлалаа за баяртай. Баяртай. Тэмэнүнэ за.
Сайн. За талцы чамаг хин гэдэг вэ? Хулан. Хулан хэдэн настай? 6. За өнөөдөр ямар аяас зөүлгэ хулаа? Дуу шүлэг. За дуу л дээр дуугаад дуулаарэ. Намайхана түрээд хэцүү байгаад минь ээж дандаа натар тоглолт салаад хийдэг юм. Өндөгтэй өгөрчид лувон байцаад ногооны салаад шүү. Салаад идвэл ирүүл байна. Салаад идвэл ирүүл байна. Ээжээ таньдаа баярлаа. За баярлуулги. За одоо харин шүлгээ унших уу? Тэгье. Үл өмсдөг өдөн хүрэм минь, дон өмсдөг зурагтай цамт минь, хавар өмсдөг хайртай гутал минь, намар өмсдөг нарийн гоё өмс минь, ганган гоёхан уцаа гамнат цэвэрхэн өмсгөө. Яваа юуги. Адуу надаар гүрэмэст. Хайртай гэрүүлийг нэгэ танилцуулаарай. Манай авиг Жафа гэдэг, манай ээжиг Оюка гэдэг, агааг Билгүнээ гэдэг, манай анийг Нэмэн гэдэг. За тэгвэл гэр бүлийнхэндээ мэнчлэхэд өвшүүлээрэ. Ээж автаа хайртай шүү, аннаа агатай хайртай шүү. Аха, хайртай гэр бүлийн зүсэд ястай байлж байгаа тий. Тэгвэл яах вэ? За, одоо руу гурав болохоор нүдэний шүү заяа. За. Нэг хоёр гуй. Манай нэг зөв бидэг гарч ир. Аа би даа би дүүг ба. Баяртай. Аа баяртай за баяртай. За сайн уу за? Сайн. Танилц чамаг юм гэдэг вэ? Сотго. Сотго хэдэн настай? 5 настай. Өнөөдөр гурав настай. Ямар ямар байсан зөв хөө? Дуу шүлэг. За тэгвэл хэлээ. Шүлэг аашаарай. Овоомин гиштэй зэлмэг тэнгэр минь имэмин гиштэй уудам тал амин гиштэй хангар уул ээж минь гиштэй алтан нар Ах мин гэртээ ургаа мод, эхч мин гэртээ гойхон цэцэг, дүү мин гэртээ бүжин туулаа харин би өрөө дүрсүү ивэрхээ. Яамаар үү? За, одоо энэ дүүгээ дуулаарай. Бэлүү хийгээд, бэлүү хийгээд, том том том. Бэлүү ширээн дээр дүрэхэд пот. Пот пот жимсээ жимглээд пүт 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 За одоо тэгвэл гурав найзтай гэр бүлийнхнийгээ танилцуулаарай. Аха. Манай авиг сайн жаргал гэдэг, манай ээжээ болор чимэг гэдэг, намаг сод бидэг гэдэг Дүүг маань очроо гэдэг, тэгээд анаг маань нөгөө энэ ана гэдэг, ахыг маань баадага гэдэг, өвөөг маань сэргэлжин гэдэг. За тэгвэл гурав найзтай одоо гэр бүлийнхнийгээ танилцуулаарай. Танилцуулцгаая. Одоо гэр бүлийн хүмүүсийг нэгтгээд хүлээрээ. Наавтайртай шүү, ээжтэйртэй шүү, ахтайртэй шүү, өгчтэйртэй шүү, эмээтэйртэй шүү, өвөөтэйртэй шүү. Аха, ардын дотны хүмүүс бүгдээ яриа сонсоод ястайг барилж байгаа хэ? Тэгвэл яах вэ? Одоо харна мөр болохоор нүдэнд нь шүү заяа. Нэг хоёр гоо. Манай нэг зүйл бид гарч ир. Аа би даа би дүүг ба. Бангад өнөөдөр манай нэвтрүүлэг даралтанд барилаа нэ. За баяртай. Баяртай. Сай. За танилцсан чамаг гэдэг вэ? Намаг уян гуйлаг гэдэг. За уянга өнөөдөр ямар ямар аяас зүлэх үү? Дуу шүлэг онлог. За манай уянга хэдэн настай вэ? 6. Аа за тэгвэл одоо эхлээд нь 3 настай хайр аяас зүлэмээр байна. Дуу. За тэгвэл. Бяллоо бяллоо хийе том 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 Бяло кереме дүрхэ пад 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 жимэсээр чимэглээ пад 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 за болла за бол За баяр үргэ. За одоо харин шүлгээ унших уу? Намар намар найртай сайхан да. Намар тэ бид
Дуртай сайхан. Амтай дуртай сайхан алим жимс амтлаг сайхан таритай намар халантай намар компантай намар. Ха, атан амсгаа талгаарай. За, мөснэр мөнгө аяг. Сан, зөпэн. Ха, өөр. Хон хонду таонлай дэрэгтэй нохоо тэрэгвэ. Айнсаг. Зөпэн. Аа. Өөр. Өөр байхгүй. За, тэгвэл анзаг талгасан байлаа. Одоо өөр нэнтэй гэр бүлэхнийг танилцуулаарай. Манай авиг болохоор хасан гэдэг харин манай ээж болохоор байгальман гэдэг харин эмэг маань болохоор хорлоон гэдэг харин өвөөг маань болохоор батархуун гэдэг. Аа. Яг л надаар хайртай гэр бүлийнхэнд мэдчилгээ дэмшүүлээрэ. Өвөө эмээтэй хайртай шүү. Ээжтэй хайртай шүү. За. Хайртай гүм үү? Хайртай тий? Хайртай. Аа. За. Загэр бүлийн бүгдээрээ мэдлэгийг хүлээн авсан баг тий? Тэнгүү яг уу? Одоо энэ нэмэг 3 болохоор нүдэнд нь шүлээ. 1 2 3. Манай нэг зүрд бэлэг гарч ир. Аа би даа би дүүг баг. Заагт манай нэвтрүүлэгт оролцсон гэж чамд амтад монгол шоколад тэмүүгээ бэлгэлж байгаа шүү дээ. За. Аха. Бас дээрээс нэмээд Монголын эрдэнэ тоглоомын төв нэг цаг өнгөдөх хэрэг юм чиг гардуулж байгаа заа ёо. За. Аха. Баярлалаа за баяртай. Баяртай.